Сэмэтэн кэтлэн мэн. Сэмэтэн гоо ноо вэ? За, бит хоёрын хөөрхөн тоорхнуудаар юу байна да? 7 өдрийн хугацаанд уулзалцсангүй. Тэгээд энэ 7 өдрийн хугацаанд би төрсөлдөр болж өнгөрлөө. Тэгээд бас өөр нэг төрсөлдөрт явсан байгаа. Өөр бас сайн ажихаа төрсөлдөрт явсан. Тэгээд бас дээрээс намр болоод царцаа марцаа гарчээд. Тэгээд намрын синдром байна эхэлж байна. Тэгээ би нөгөө хүмүүсийг бодвол хүмүүс чинь нөгөө нэг хавар болохоор ямар өгдөө штэ би намар болохоор жоохон ямар өгдөг. Тэгээд би жоохон ямар ороод бичлэгээ цалгардуулсан байх нөгөө шүү дуучлаарэ. Ер нь тэгээд яг нөгөө нэг уйлрал солигд хооронд жоохон яа гэм шиг аа тэгээд хүн жоохон хямарч мэмэрт юм шиг аа тэгээд би юм хэлдэг. Ааха таар анзаарч нь одоо ингэ нөгөө нэг нарны тусгал тийм тэмдэг алтан шаргал нэг тийм намрын уу амс гэхтэй. Тэгээ. Гэтэ ягч 9 сар болсоор болоо гэж хэлсэн. Гинт аймаг яг 9 10 сар болсон юм шиг сэтгэл төрөөд жоохон эмрэх гээд байна. Аа. За тэгээ та хэдэн минь юу хийцгээж юм да? Зуны амралт ч одоо дууслаа да. За зуны амралт явахдаа угаасаа тэгээл баг 2 жилийн хугацаанд амарчлаа штэ. Тэгвэ. За тэгээ битэрийн сэнэн сайхан ерхэд бол тиймэрхүү байх. 7 сар бол ерөөхдөө айгүй Викторийн хувьд амар олон төрсөн өдрмөдөр тийм баяртай тийм сар. Тэгээд дээрэс миний хувьд бас жоохон нэг тийм миний хувьд жоохон эм ордог сар. Тэгээд ямар ч юм шинэ сар эхэлжлээ. Тэгээд бүгдээрээ 8 сарын өндөгт баг. Йей. За тэгээд өнөөдрийн бичлэгийн сэдвийг бид хоёр нөгөө нэг юун дээрээ Instagram дээрээсээ асуусан. Тэгээд хамгийн олон хүний саналтайгаар өнөөдрийн бичлэгийн мал сэдв тодорсон байгаа. Тэгээ одоо ярьдгалах та тий. Тэгээд энэ сэдэн байна уусаа та хэд маань харсан байх тайтл дээрээс. Description дээрээс. Аль нь зайлч сах вэ? Өтөрийн анхны шин. Хүмүүс тоо ингээд амар сониучрахад та яасан гэнэ үнээр яасан гэл амар дэгдэлтэй ярьж мээрнэ гэж бол төсөөлж байгаа хэрэг тий. Зүгээр яг миний хувьд бол бөөс амир нэгдтэй байсан шүү дээ. Анаасаа би ингээд өмнөрхтэн үнтэй байжсэн. Тэгээд нөгөө миний анхны битэг хүн. Тэгээд ер нь бол одоо энэ цаашаа тийм битэг хүн ингээд сонирх юм байна. Би сонирхт юм байна. Гэт их хід бол ингээд өөрийгөө олоо авд мэдсэн. Бүгдээрээ танд мэдчихэж байгаа. Тэнгүүт нөө болохоор өөрийнхөө зүгээс тэгжсэн хэвчихгүй. Чи ингээд анх удаа эмгтэй хүнтэй байж үзэж байгаа учраас чи өөрийнхөө өнцөг дээр ямар байсан бэ гэдгээ бас хүмүүст яривал зүгээр юм болов гэж бас ярьсан. Тийм тэгээд миний хувьд яг тэр үед болгоо шүү дээ тийм. Би яг үгээр тайлбарч мэдгүй. Гэтэ амар тийм. Өөр тэгээд тийм зүуд шиг байсан надаа. Яг тийм зүуд шиг байсан. Тэгээд би бас тэрийг ярьжлахгүй. Буруу юм ярих гэжсэн. Буруу юм ярих гэж. Тийм тэгээд ерөөхдөө бол яг тийм зүуд шиг байсан. Би тэгж амрыг төсөөлж мөсөөлж байгаагүй л дээ. Гэтэл ямар ч гэсэн тухайн үедээ амар тийм догтлолтой байсан гэх юм уу? Тэгээд нэг ерөөд бол тиймэрхүү байх хэрэг гэж бодож ирсэн. Тэгээд тэр төсөөллөөс илүү амар тийм зүгт шиг нэг тийм нэг ямар ч хэмээр өндөө байсан гэж хэлж мэдэхгүй байна. Тийм байсан. Тэгээд одоо та нарын зүгээс, ногийн зүгээс эргэтэй хүнтэй байсан гэдэг утгаар нь яг гэдэг шүү дээ. Тэгэнгүүт мэдээж өөртөө тийм муу өөр биш амар гой бүр ингээд тис шал ондоо амар гой бүр амар гой ондоо өөр зүйл. Миний хувьд бол мэдэрсэн зүйл тэрээ. За одоо би ингээд өөрөө зүгээс ярьж байгаа юм чи бас өөрөө зүгээс яг тэр өдөр ямар хөө сэтгэлдээ байсан тэгж амар дийдэл дээр шаардлагагүй ч гэсэн ерөөхдөө чамд ямар хөө байсан бэ? Тэ тэр өдрийг ер нь бол би өөрөө төлөвлөж гаргасан л та. Кэтл мань уусаа ямар ч юу өсөө тийм ерөөсөө бодоогүй байсан баг. Тэгэд ерөөхдөө шал өөр юм бодож исэн. Уусаа нөгөө байсан нөхцөл байдал нь ч гэсэн ингээд шал өөр байсан болохоор ерөөсөө тийм бодог байсан байна. Би дотроо шал өөр юм бодож явж исэн анхнаасаа. Тийм гэсэн. Гэхдээ тэр ерөөс төлөвлөөгүй байхгүй. Ерөөсөө би өөрөө ч баг тэр өдөр ерөөсөө тийм бодоогүй байсан. Тэгээ тийч нэг заавал нэг төлөвсөн мөлөвсөндөө биш гинт байв л илүү. Гэхдээ гинт байснараа надад илүү тийм гоё эсэх юм уу? Тэгээд би чинь нөгөө нэг тийм жоохон
хуучин зэг штэ. Тэгээд тэрийг айгүй тийм тийм гоё төлөвлөгөөтэй тийм надан өдр байгаасаа гэж юм хүсэж тийм хүлээсэн. Тэг юу юуны тухандгүй одоо хоёлаа тийм харилцаанд орох, дутна харилцаанд орох гэж би ерөөсөө кэтлинг ерөөсөө хүчлээгүй. Тэг миний хувьд бол тийм байна. Аа. За тэгээд тэгээ зөө. Одоо анхны шинэ гэж ярьж байгаа юм чинь өсвөр насны хүүхдүүдэд яг энэ тал дээр битүүр ингээ хувьсаа зөвлөгөө өгье гэж бодсон. Тэгээ тэр нь юу вэ гэхээр ингээд нь ч нөгөө мдээгүйгээ одоо тийм зүйлийн талаар одоо бэлгийн харилцааны талаар мдээгүйгээсээ болоод хохирч үлдэх тохиолдлаа би их байдаг. Эргэтэй ч гэлтгүй, эмгтэй ч гэлтгүй. А тэгэхээр энэ яг энэ зүйлийн талаар нэгдүгээр амин мэдлэгтэй байх хэрэгтэй. Одоо зүгээр жишээ нь ингээд ингэдэж штэ кино минун дээр ч юм уу сквол ингээд хүмүүс ингээд ярилцлага мэрцлэхийг үзэхээр тийм амар тийм мөрөөд шиг гоё юм байдаг юм шиг харагдаад байдаг. Харагдаж байна штэ ер нь бол кинон дээр ялангуяа тэг ингээд нөгөө нэг тийм мессеж өгж байгаа болохоор тэрний ингээд амар хийгээд үдчихсэн те ингээд амар ихт байвал ч юм уу сквол ингээд тэрнэлэн ингээд хитрхийх тэмүүлээд хийгээд үдснийхаа дараа амар тийм онцгүй experience те үлдчихдэг. Тэг тэрнээсээ болоод юу гэдэг чинь нэг цаашаа одоо тэр зүйлд хандах хандлага нь шал өөр болчихдог ч гэдэм үү арай илүү нөгөө хүүтэн хүндий байдаг гэдэг ч юм уу. Гэхдээ надад болж байгаа юм тийм. Миний зүгээс нэг хэлмээр байгаа юм байх. Тэр нь юу гэхээр нөгөө нэг битэр бичлэг хийж хийснээс хойш өсвөр насны хүүхдүүд төрчихсэн айгүй их нөгөө нэг би одоо яг өөрийгөө лесби гэдгийг хэрхэн мэдэх вэ гэж амар асуудаг байдаг шүү дээ өөр нөрөө. Тий. Тэгэнгүүт ингээд яг би ингээд наа тэгээ надаа юм хүмүүс татагдаа тэгээ би ингээд яаж өөргөө яг лесби гэдгийг би мэдгүй гэх тэгэнгүүт тэрний гонц ч гэж ганц гол зүйл нэг гэж гонц хэлчихлээ за хамаагүй за ганц гол зүйл нь юу вэ гэхээр нэгдүгээрт чи тэр одоо эмгтэй хүндээ байгаагаар өөрөө төсөөлж чадчихна тэ хоёрдугаарт чи тэр хүндээ одоо яг битэрийн ярьж байгаа шиг юм тутан хайлцаад байгаагаар чи төсөөлж чадчихна гуравдугаар тэрний хамгийн гол ахад гонц гэхэд ганц гол чухал зүйл нь юу вэ гэхээр нөгөө нэг чи тэр хүнтэй амьдрал үргэлжлүүлээд чи одоо нөгөө нэг ханаа олно гэж ярьдэн шүү дээ. Тэгээ яг ирээдүйн ханаа олно гэдэг чинь яг тэр хүнтэй ингээм амьдрал цохоогоод гэрлээд хүүхдтэй болоод тэр бүхэн чиний төсөөлөлч чинь багтаж чадчихсан юм байна. Тэг заавал тэр хүнтэй ч гэлтгүүгээр чи одоо эмгтэй хүнтэй ингээд цаашдаа хамт байх гэдэг. Тэгэж яриад байхгүй тийм. Тэр хараа нэг цохож тэр хүнтэй гэж хэлэхгүй. Гэхдээ би хинтэн тэгэж ярьж байгаа. Ерөнхийдөө сүулдэн би ерөнхийдөө гэдэг утгаар яриад байгаа байхгүй юу. Тэрнээс ганцхан тэр хүн биш. Ерөнхийдөө ингээ бүх эмгтэй хүн дээр ялгаагүй зүгээр ирээдүйд яг эмгтэй хүнтэй гэрлээд хүүхэдтэй болоод ингээд ажил амьдрал бүх юмаа хоорондоо зохицуулаад ярилцаад ингээд яг хамт амьдрал үүсгээд тэгэж явах тэр бодол толгойн дотор ч багтаж чадчих юм уу гэдэг дээр амар том асуудал байна. Тэгэхээр тэрэнд хариулж чадчих юм тэгэл чи өөргөө хин байна вэ гэдгээр л мэдээд авчин гэж би боддیں۔ Аа. Эрэгтэй хүнтэй байж агаад эмэгтэй хүнтэй ингээд татна харилцаанд орсон цагт тийм сагддагс шүү дээ. Тэнгүүт одоо нөгөө нэг шүүлтэргүй ханддаг хүмүүс нь шууд баг тий та хоёр ингээд эрэгтэй хүнтэй байх бол муухай эмэгтэй хүнтэй байх бол гоё гэдэг зүйлийг шууд сурцчлаад байгаа мó гэж орж ирч магадгүй. Тэрийг бас давхар ингээд ярих хэрэгтэй. Тэр миний хувьд бол угаасаа үгүй. Ноог авчих гэсэн үгүй. Зүгээр заавал лесби байх гоё ч юм уу эсвэл та нар лесби болоорой гэдэг ч юм уу тийм утгаар битэр хизээж өмнө хизээж ер нь өмнөх бүх бичлэг ямар ч тийм юу байдгүй шүү тийм учраас зөв ойлгоход шүүлтүүртэй хандж агараа тэгээд ер нь ал нөгөө нэг хүлээлгийн өрөөний подкастт орсноос хойш битэр ганцхан нөгөө нэг өсвөр насны тэгээд жоох хүүхдүүдтэй биш ерөнхийдөө ингээд цаашдаа ингээд насанд хүрсэн хүмүүстэйгээ бас ингээд давхар хандаад бичлэг хийгээд явъя гэж бас бодож байгаа тэгээд заавал нэг тийм 1.18 сэдвэртэй байгаа альгүй л тэг. Гэтэл ерхий доол ингээд бас хүрээгээ хамраад ингээд явъя гэж бодож байгаа. Тэгээд өнөөдрийн маань бичлэг ерхий ингээд дуусчихна. Тий. Тэгээд Питорийн бичлэгийг нөгөө нэг үздэг хүмүүс их нэмхтэй хүмүүс байдаг. Тэгээд нэмхтэй хүмүүс дандаа одоо 17-оос тэг нэг 25 орчим насны нэг тиймэрхүү үзэлтэй байдаг. Тэгээд 13 ч юм уу тэрнээс доош бол ерхий бол баг байдгүй. Тэгээд хаяа мэрсэр эмэгтэй байдаг болохоор хөөхөн эмэгтэй туурхнуудтай нэг жоохон болгоомжтой байгаарэ гэсэн үгнээс яг ийм бичлэгийнхаа төгсгөлд ийм мэрж байгаа шүү. Тэгээд яг гэвэл харьт болохоор болгоомжтой байгаарэ туурхнуудаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Тэр баяжтай, хайртай шүү. Хайртай шүү.